Шинэ үеийн метал хийц боловсруулах төв нь жижиг эд ангиудаас эхлээд хүнд машин механизмын эд ангиудыг сэргээн засварлах, боловсруулах хүчин чадалтай. Тус төв нь зорилт хийх, боловсруулах, өнгөлж сэргээн засварлах хамгийн сүүлийн үеийн технологи бүхий машинуудтай. Үүнд хөдөлгүүрийн блокийн гадаргуу, мацосын их бий, хөдөлгүүрийн их биеийн гавал, тахиргол, голын хүзүү, их бий, яндангийн хоолой, мүвт зэрэг эд ангиудыг зорох, өнгөлөх, тэгшлэх, өрмдөх, ховил татах, метал үүргэлт хийх, гагнах, гадаргуу дахин боловсруулах эд ангиудыг сэргээн засварлах авар машинуудтай. Манай төвд сэргээн засварлагдсан метал хийцүүд нь үйл бүрийн нөхцөлийн дагуу шинэ нас жилттай болдог. Бид шинэ үеийн метал хийц боловсруулах төвийг ашиглалтанд оруулснаар бүтээгдэхүүн дэмжих үйлчилгээний нэр төрөл чанарыг параах түвшинд хүргэж байна. Үүнд хүргэлтийн хугацааг өргөсгөх, чанартай бүтээгдэхүүн үйлдвэрлэх, тааламжтай үн санал болгох, зэлбэгийн тоог бууруулж зардлыг багасгах, засвар үйлчилгээний чанарыг нэмэгдүүлэх, ашиг тус үйлчилгээний нэр төрөл нэмэгдэх. Вагнер АЗ тоног төхөөрөмж.